тархинд муугар нөлөөлдөг 10 зуршил. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын тогтоосноор амьдралын буруу хэм маяг, хоол тэжээлийн зохисгүй дадал зуршил нь тархиг гэмтээдэг гэжээ. Тархинд муугар нөлөөлдөг зуршлуудын талаарх мэдээллийг хүргэе. 1-р өглөөний хоолоо алгасах. Жингээ хасах гэж байсан ч өглөөний цайгаа уух хэрэгтэй. Энэ нь бидний тархинд муугар нөлөөлдөг хамгийн аюултай зүйл юм. Бид тарих руугаа хүчил төрөгч тээвэрлэхэд нөлөөлдөг электролит ба тэжээлэр биед үргэх шаардлагатай. Өглөөний цай уухгүй байх нь тархинд хэрэгтэй амин чухал тэжээлийг авахгүй байхад хүргэдэг. 2-р нойр гудал. Энэ бол тарих битгий хэл. Бүхэл бие махбодд нөлөөлөх хамгийн муу зүйлсийн нэг юм. Биеийн эдэсийг нөхөн сэргээхийн тулд 7-8 цаг унтах шаардлагатай байдаг. Тархины эсүүд удаан хугацаагаар ажилласны дараа амрах хэрэгтэй. 3-р чихрийн илүүдэл хэрэглээ. Боловсруулсан хүнс, жимсний шүүс, хийжүүлсэн ундаа, чихэр, билуу зэрэг дагуулагдах илүүдэл сахар нь хүний амин чухал тэжээлийг шингээх чадварт нөлөөлдөг. Үүний үр дүнд хоол тэжээлийн дутагдал, таргалалт үүсч, тархины үйл ажиллагааг муутгаж, эрүүл мэндэд асуудал үүсгдэг байна. Аль болох чихэрлэг хүнс бага хэрэглэхийг хичээгээрэй. 4-р хит их идэх. Та бүхний мэдэж байгаагаар хит их идэх нь таргалалт, идэвхгүй байдал, эрч хүчгүй болгоход хүргэдэг. Үүний үр дүнд сэтгцийн үйл ажиллагаа болон анхаарал төвлөрөл буурдаг байна. 5-р тамхи татах. Амьдралын хэв маягийн хамгийн аюултай зуршлуудаас татгалцахад хизээч оройдохгүй. Уушиг муудвал тарих, бүх биед хүчил төрөгч дутагдана. Тамхи татах нь эцэстээ Альцгеймер, дементац өвчин үүсгэж, тархины эдийг агшихад хүргэдэг байна. 6-р унтаж байхдаа толгоогоо бүтээх. Ихэнх хүмүүс унтаж байхдаа толгоогоо халахлах зуршилтай байдаг. Гэхдээ энэ бол маш муу зүйл бөгөөд тархийг гэмтэх нийтлэг хүчин зүйлийн нэг юм. Энэ нь хүн унтаж байхад бие махбодыг цэвэр хүчил төрөгчөөр амсгалах агаарыг боодог байна. 7-р агаарын бохирдол. Агаарын бохирдол нь тархины эрүүл байдал, танин мэдхүн үйл ажиллагааг хангах хүчил төрөгчийг хязгаарладаг. Та гадуур явахдаа аль болох масок зүүж хэвшээрэй. 8-р өвдсөн үедээ тархиа ажиллуулах. Энэ бол маш аюултай зүйлийн нэг. Өвчин тусна гэдэг амарч байгаарэ гэсэн бие организмаас хэлж буй дохио. Өвчтөн үедээ ажиллах нь таны эрүүл мэндэд хор хөнөөл, тархины үйл ажиллагаанд саад учруулдаг. 9-р хүмүүстэй харилцахгүй байх. Яриа ба харилцаа нь хүнийг оюун ухааны чадвараа хөгжүүлэхэд тусалдаг бөгөөд тархины оюуны өсөлтөд хувь нэмэр оруулдаг. 10-р бодож сэтгэх дутагдах. Тархиа тасгалжуул. Амьдралын бүхий л болохгүй зүйлсээ бодож, стресстэй байх нь сэтгцийн хөгжилд сөргөөр нөлөөлдөг. Харин альва зүйлийн талаар тайвнаар эргэцүүлж, шийдлийг хайж, сэтгэж, тархиа хөгжүүлээрэй.